За сайн байцгаана уу. Бичлэг оруулалгүй нэлээд удлаа. Өнөөдөр би та нарт ийм сүлжээ юм өшгсөн юм шиг сүлжээсэн гаргах тухай бол зааж гээ. Энэ хээг бол өргөн дэлгэр ашигладаг. Цамц оролт малгай алин гэж ашиглаж ер нь их түгээмэл байгаа. Гаргахад бол маш их амархан байдаг. Ийм хайр. За би энэ дээр харагдахдаа бол 2 гогцоогоор сүлжсэн байгаа. Энийг бүдүүн болгоё 4-өөр сүлжиж болно. Бас нэгээр сүлжиж нэг гогцоогоор сүлжиж болдог. За энэ сүлжээсээ одоо яаж хийх вэ гэдгийг би та нарт бол зааж өгье. Би 2-2-оор гаргасан байгаа гэд хэлсэн. За тэгэхээр зэрэг энэ зөрүүлэх гэж байгаа 2 гогцоогоо ингээд тусгай зүүнд ингээд сүлээд авчна. Үлдээчин. Ерөнхийдөө бол энэ зөрүүлэг хийдэг юм тусгай голдоо юм махиртай зүү байдаг. Би бол яг хялбарчлаад ингээд тэмнэндээ авчлаа. Энэ 2 гогцоогоо үлдээгээд дараагийнхаа 2 гогцоог ингээд нэгчихнэ. За тэгснийхаа дараагаар энэ үлдээсэн 2 гогцоогоо татаж ирээд дахиад залгуулад ингээд нэгчихнэ. За ингээд энэ гогцоо 2 зөрүүлсэн мөрнийхөө хээнийхээ хооронд ямар хэмжээний зайтай байх бол өөрөө бол тогтоож аавна. Би бол яг энд та нарт одоо харагдуулахын тулд бол нэлээд холоос ингээд авчлаа. Энд 8 гогцоо бол үлдээсэн байгаа. Зөвлөг нас 1 2 3 4 5 6 7 8. За энэ бол чухал. Энэ алдаж болохгүй. Яагаад гэвэл энэ хээ маань одоо дали гарах учраас маш чамбай нарийн тооцоотой хийж явахтай. Мөн адилхан одоо зөрүүлэх гэж байгаа 2 гогцоогоо ингэж үлдээж тусгай зүүндээ үлдээж аваад 2 гогцоогоо бол нэхнэ. За би энд 2 гээд байгаа нь би 2-оор зөрүүлж байгаа учраас хэлж байгаа. За энийг 4-өөр ч зөрүүлж болно, нэгээр ч зөрүүлж болно. Өөрснийхөө л дураар. Том жижиг яхаа бол хооронд өөрснөө тохируулаад ингээд нэгчихнэ. Яа. За одоо харахаар одоо хээ маань ингэж харагдаж байгаа. Ингээд гараад ирсэн байна. Ингэж харагдах нэ. За энэ 2 зөрж байгаа энэ 2 гогцооныхоо хоорондох зайг бол би шууд зөрүүлээ явж байгаа. Их том алхамтай хий гэвэл бас хооронд нь жоохон нэгж байгаад бол болдог. За миний энэ бол яг гэхээр зэрэг одоо эргээд энэ эргүүлээд нэхтэй бол шууд ингээд зөрүүлэхгүй нэхнэ. Зөрүүлэхгүй шууд нэхэд одоо би энэ схемэн дээр зааж гээ. За ингээд би сая энд хэгээ ингээ гаргаад дуусглаа. За ийш нь ингээд нэхэхдээ шууд ингээд ямар ч зөрүүлэхгүй нэхэд дараачихын энэ өнгөн талаасаа өнгөн талаасаа нэхэхдээ бас ингээд зөрүүлэхгүй нэхэн. Тэгэхээр зэрэг 1 энд 2 тэгээд буцаагаад бас ингээд шууд нэхэд ямар ч зөрүүлэхгүй нэхэд тэгээ 1 2 3 гээд дахиад эн чинь өнгөн талдаа гарч ирээд энэ талаасаа нэх болно доо тий. За эндээс ингээд нэг ингэж ард талаар буруу талаас нэхэд зөв талаас нэхэд дахиж буруу тал руу нэхэд зөв тал руу дахиж эргүүлээд энд ирэхэд 1 2 3-ыг 3 эгнээ зөв өвчөө 4 дахь дээр нэрээд одоо энэ зөрүүлгээ хийнэ гэсэн үг. Тэгэхээр зэрэг бид нар зөрүүлгээ авахтаа миний хийж байгаа дээр болохоор энэ 2-2-оор нь энд 2 гогцоо энд 2 гогцоогоор хийж байгаа. За тэгэхээр энэ эхнийхээ энэ 2 гогцоогоо тусгай зүүндээ сүүлж үлдээгээд энэ гогцооноос эхэл шууд нэхэд тэгээд энэ хоёроо нэгсний дараагаар энэ талаас
энийг нэгсний дараа эндээс 1 2-ыг нэхнэ гэсэн үг. Тэгээ хоорондох зайгаа өөрснөө тохируулж нэхээд тэгээд дараагийнхаа сүлжээсийг гаргаад ингээ явна. За ингээд та бүхэндээ бол амжилт хүсье. Ийм богинохон бичлэг та нарт одоо оруулчихъя. За ерөнхийдөө хэм маань бол ингэж харагдаж байна. Ийм сүлжээс бие биендээ авсан юм сүлжээс бол гарч ирнэ. За ингээд томхон нэхэд ирэхээр бүр гоё гарна л да. Би ингээд богинохон нэгсэн учраас иймэрхүү харагдаж байна. За ингээд та бүхэндээ амжилт хүсье. Та нарыг миний бичлэгийг одоо хийж байгаа бичлэгүүдийг үзэж санал хүсэлтээ бичдэг, асуудаг та нартай их баярлалаа. Миний хийж байгаа жижигхэн бичлэгүүд, богинохон бичлэгүүд та нарт таалагдж байгаа бол лайк дарах юм уу? Эсвэл subscribe хийхээ мартаваа. Та нартай амжилт хүсье. Баярлалаа. Баяр таа.